За Монголын байлдан дагуулалттай холбоотой бичлэгийн сүүлийн хэсэг хурж байна. Энэ контентын хөөсвөр бол Улаан хааны хятадыг хэрхэн нэгтгэсэн тухай гарна. За мөн Монголын эзэнт гүрний доторх ханилгуудын эзэнт гүрний доторх улсуудын хоорондох тулааны иргэний дайны тухай гарна. Тэгээд Мян 221 онд Чингис хантай хийсэн байлдаанд ялагдсны дараа Хорезмийн хан хүү Жалал ад-Дин Пунжаб руу илүү хүн ухарч Монголын цэргүүд түүний хөөхөө байсан юм. Жалал ад-Дин дараагийн 3 жилийг цэрэг хөрөмтлүүлэхэд зарцуулж Пунжабын ихэнх бүс нутгийн эзэн сув. Тэрээр Дэлигийн султаныг монголчуудын эсрэг холбоотноо болохоор ятгахж үзжээ. Гэвч султан Чингисийн уур хилэнг хүргэхийг хүссэнгүй. Үүний оронд султан 1224 онд Жалал ад-Дин руу дайрж ханхүү Лахорыг орхос өөр аргагүй болов. Тэрээр Гужаратыг цөлмж тухайн жилдээ Иран руу ирдэг. Эцэг нь нэгэнт таалал төгссөн тул Жалал ад-Дин Хорезмийн хан Синтийн эцэн гэж өөрийгөө зарлав. Зив Субэдэм хэдэн жилийн өмнөх тодлогооны улмаас Иран, Кавказ сүлдэн дорогтоод байсан юм. Тиймээс түүнд дээрх бүс нутгийг эзэгнэх хялбар байлаа. Тэрээр Азербайджаны Атабексийн төрийг мөхөж нийслэлээ монголчуудын савраас холох Табриз руу нүүлгэв. Тухайн жилдээ тэрээр Ширвийн шахуудыг эзэлж Гүрж руу халдав. 1226 оны Гарнигийн тулааны үеэр гүрчүүд ялагдав. Үүний дараа Тэблис эзлэгдэж, хотын христүүд, лалын шашинтангууд бүгд ялагдав. Монголчууд 1227 онд Иран руу Багхан армиг илгээж, гэвч Жалал ад-Дин Рей мөрний ойролцоо тэднийг бутаав. 1228 онд Селжукчуудын султан 1-р Кейкубодрам, Эйбидийн султан Айл Камил болон Селишай Арменигийн хаан 1-р Хетум нар Жалал ад-Дин эсрэг хүчээр нэгдэв. Хорезмийн арм Ирваны ойролцоо хүндхэн ялагдлыг хүлээж, энэ дайнд Жалал ад-Дины хүчийг сулруулж Иран болон Кавказын бүхэл бүс нутагт бослог гарч ирсэн. Их хаан өгөөдөө энэ завшааныг ашиглаж Ираныг дахин эзлүүлэхээр Чормак Жанжины удирдлагын дор арим илгээж. Монголчууд Ираны төвийн бүсийн хаанаар болсон 1231 оны тулаанд ялав. Жалал ад-Дин өнөөгийн Туркиг хөндлөн туулан зугтааж монголчуудад нэхэгдэв. Эцэст нь тэрээр Селиванд байхтан алагдж Хорезмийн эзэнт гүрэн бүрмөсөн мөхс юм а. Селжук болон Гүрж Монголын колон болов. Монголчууд зүүн Европт дайн хийгээд завгүй байсан дараагийн 10 жилд энэ бүсэд юу болсон бүрхэг. Гэхдээ 1241 онд Өгөөдэй хааныг таалал төгсөх үед энэ бүсийн Монгол захирагч Байжуу колоны тангарага хэвээр хадгалахыг Селжукийн султан 2-р Кайкус Равас шаардсан юм. Гэвч тэр татгалзаж Монголын өөр нэгэн колон Гүрж рүү халдав. Байжуу Кайкус Равиг буцаан хөөж Эрзурум руу чиглэв. Монголын илгээсэн элчийг алаагүйч давхурхан буцааж. Тэгээд Эрзурумыг монголчууд эзэлж хүн амийг нь хядсан юм. Үүний дараа монголчууд цэргээн сэлгэхээр Гүрж армийн л буцаав. Султан Кайкус Рав холбоотнуудаас нь тусламж хүсэж, Никая, Требзон, бас багахан дэмжлэг авч, Курсадерсээс хөлсний цэрэг илсүүлж. 30,000 хүчирхэг Монгол цэрэг 1243 онд Селжукийн нутагт нэвтэрсэн. 60,000 цэрэгтэй Кайкус Рав тэдэнтэй 6-р сард орчин цагийн Сивасын ойролцоо Костакт тулав. Near modern day Sivas.
Тулааны үйл явцын талаар мэдээлэл тун хомс. Гэвч монголчууд уламжлалт халдан цухтах аргыг дахин хэрэгжилж 20,000 цэрэг араас нь хөөхөд хүрчээ. Дайсны тэргүү игнэ их цэргээс холдох үед монголчууд эргэн дайрч өсөлж аваад устгажээ. Султан болон зөвлөхүүд ухарч сэлжүүгчүүд ахин монголчуудын колон болов. Монголд мөнх 1251 онд их хааны орыг залгаж төрсөн ахан дүүс болох Хублай Хүлээгүү нарыг хятад Персийн харгал загчаар томилв. 1256 онд Хүлээгүү 100,000 гаруй цэрэгтэйгээр ойрох Дорнодод нэвтрэв. Тэрээр Хорезмийн эзэнт гүрний үлдсэн хэсгийг эзэлж эндээс домогт Хашаа Шианы захиргаадлын эсрэг чиглэж эдгээр цуутай айдас төрүүлэм алуурчдын нутаг олон арван хэрэм бэглэгээтэй. Гэвч энэ цаг үеийн монголчуудын тулааны чадвар хэрэм цайзыг эзлэхэд гаргууд байдал хосолж дайсандаа ихээхэн гарц учруулж Хүлээгүүд бүх цайз хаалгаан дэлгэв. Ираны бүх нутаг эзлэгдсэний дараа Аббасидийн эзэн хаан Хайл Мустасир тэрүү илч илгээж бууж өрхийг шаардав. Гэвч датгалсан хариулт авчээ. 1258 оны 1-р сарын 11-нд монголчууд тухайн цаг үеийн хамгийн том хөгжингүй хот Багдадад ойртон ирэв. Хайл Мустасим монголчуудтай халз үзэхээр шийдэж 20,000 цэргээ монголчуудын өдөөс илгээж. Эдгээр цэрэг Монголын тэргүүн игнээр ялсанч аюулгүй хотын бүсэлт рүүгээ эргэхийн оронд тэндээ хуаран босгож ялалтаан тэмдэглэв. Маргааш өглөө нь тэд хоёр талаасаа монголчуудад бүслэгдсэн байжээ. Тулааны үеэр амьд гарсан цэргүүдийг шивүүлсэн. Тэгээд монголчууд хэрэм нураах хэрэгслийн аюулгүй байдал мөн дайсны хаан харуулуудыг гарын зүхтхаас сэргийлэхийн тулд хотыг тойруулан хан босгожээ. Айл Мустасим энхийн хилэлцээ байгуулах гэж оролдсон ч боломж аль хэдийн алдагдсан юм. Хот завсар чөлөөгүй хадлага дөртөж 1258 оны 2-р сарын 10-нд бууж өгчээ. Олзлон тонх ажиллагаа 7 өдөр үргэлжилж хотын христийн шашинтнууд зөвхөн өршөөгдсөн юм. Багдадын их номын санг төймөрдөж газартаа тэгшлэв. Энэ нэргэлт лалын алтан үед төгсгөл тавьж хүчний төвийг Багдадаас Каир руу шилжүүлсэн юм. Түүхэндээ анх удаагаан лалын шашинтнууд тэргүүнгүй болсон юм. Хүлээгүү зогсохыг хүссэнгүй тэрээр Сирийн зүг хөдлөлөө. Крусадцын төрд харьяалагддаг далайн эргийн бүсийгс тооцвол Левантийн нутгийн ихэнх нь одоо гэрн Аябидсийн султаны мэдэлд байсан юм. Аябиди татаас өгөх санал тавьсан ч Хүлээгүү сонирхсангүй. Төвний айрамд гүрж арминчууд болон Бохмааны цэргүүд нэгдсэн байлаа. 1260 оны 1-р сарын 18-нд Алиппо хот бүслэгдэж Багдадын адил тавлангаар замансан юм. Энэ үйл явдалд зочирдсан Хомс болон Дамаск хотууд сүйтгэгдхээс зайлсхийхийн тулд бууж өгөхөд бэлэн байв. Гэвч их хаан мөнх Хятадын сонгорны эсрэг дайны үеэр өвчилж нас барсан тухай мэдээг Хүлээгүү хүлээн авчээ. Энэ нь эзэнт гүрнийг дөргиож нүсэр аян дайныг зогсоосон юм. Эзэнт гүрэн иргэний дайны ирмэгдээр ирж Хүлээгүү Левантиг орхин Монгол руу хөдлөв. Монголын нэгээс хоёр түмэн зэрэг Кетпукийн удирдлагандор энэ бүсэд үлдсэн юм а. Мамликууд энх тайвны сандыг тавиад байсан юм. Гэхдээ тэд Хүлээгүү ихэнх хүчээ аван Монгол утсан гэдгийг мэдэж байлаа. Тиймээс Монголын элч нарыг хөнөөж Кетпук Крустарт холбоотон харилцаа тогтоохыг хүссэн ч бүтлгүйтсэн юм. However that attempt failed. Мамлюкийн султан Кутуз сэргээн зөвлүүлж Палестин руу ирэв. Энэ мэдээ Кетпукд хүрсэн даруйд тэрээр мамлюкуудтай тулалдахад бэлтгэв. Гэвч Дамаск дахь бослог түүнд сад болов.
энэ хооронд мамликчууд умард руу шилжиж Акарегийн гадна буудлаа. Монголын тагнуулууд дайсны арим нэг дахин илүү байгааг мэдээлв. Гэлээч Монголын жанжин Монгол болон Армийн зэргүүдээс бүрдсэн 25,000 зэрэгтэй Дамаск хотыг орхив. Тэрээр 1260 оны 9-р сарын ихээр Йордан голыг гаталж Айн Жалут тосгоны ойролцоо хөндөд орж ирсэн юм. David slew Goliath. The Mongol cavalry. Монголын морин зэрэг Байбарсар удирдуулсан Мамлюкийн тэргүүн игнэнд цохилт өгөв. Эхний игнэ нь яцаагдж Кетбук араас нь нэхэв. Гэвч үнэндээ монголчууд өөрсдийн ашигладаг өрхөндөө унаж байсан юм. Байбар сухарч монголчууд тэргүүн игнэг араас нь нэхэж байх үед Гутуз илүү олон тооны зэрэгтэйгээр отож байлаа. Байбарсын зэрэг ухарсаар гол хүчтэйгэн золгов. Тоогоор хавгүй илүүч султан хаширлаж байран хадгалсаар байв. Гетбук үүнийг ашиглаж бүх зэргээ тулаанд оруулахар шийдэв. Монголчууд дайсныхаа нэгдсэн айрамтай сөргөлдөж эхлэв. Монголчуудын хоёр дахь игнэ баруун хэсгээр тойрон орох тушаал авав. Мамлюкийн тэргүүн игнэ рүү инхүү халдав. Лалын армийн зүүн жигүүр бүхэлдээ монголчуудын дайралтанд өртөв. Султан зүүн жигүүрээ тогтоон барих гэж хичээв. Тэрээр барууны жигүүрээ зүүн рүү илгээв. Эцэст нь монголчууд няцаагдж зүүн жигүүр сэргэв. Kutuz sent his reserves to the extreme wings. Kutuz нөөц цэргээ жигүүрүүд рүүгээ нэлгэв. Энэ бол сүлийн давшилтаа эхлэх мөч байсан юм. Kutuz би хамгаалагчдтайгаа хамт өөрөө тулаанд оров. Монголчууд эцсийн хүртэл тулалдсан ч хүчний ихэд автав. Монголын бүх цэрэг тулаанд орох үед Kutuz жигүүрүүдийн нэмэлт цэргээ дайралтанд оруулав. Монголчууд бүслэгдхийн даваан дээр өдөрдөгч нь алагдж сэргүүд цухтаж эхэлжээ. Тэд энэ тулаанд 5-10,000 дайшнаа алдсан юм. Мамлюкуд Айн Жулатад болсон тулаанд элт давуу хүч болон монголчуудын дайны тактикийг сөргүүлэн ашиглаж ялсан юм. Энэ тулаан мамлюкуудыг лалын ертөнцийн нөлөө бүхий хүчин болгожээ. Монголын дотоод зөрчилдөн хариу арга хэмжээг удаашруулж эдсэнт гүрний оргил үе жаргах цаг айсвэ. Дэлхий дахины хизээч харж байгаагүй хамгийн агваа эдсэнт гүрний мөхөл алгуурхан эхэлсэн юм. The end of the greatest empire the world had ever seen. Их хаан мөнх сон эдсэнт гүрний эсрэг дайн хийж байх үедээ 1259 онд таалагдсан. Хувлаа хүлээгүй нар аяндан хийж байхад зур мөнхийн хамгийн бага хүү Ариг нийслэл хар хоромд байсан юм. Нутаг буцхын оронд хувлаа сон улсын эсрэг дайнаа дуусгахаар шийдэв. Хувлааг буддын шашинтай уулзраас хитрхи зөөлөн гэж үздэг Ариг бүх ноёдын дэмжлэгтэйгээр өөрийгөө их хаанаар зарлав. Үүнийг сонссон хувлаа өөрийгөө хаанаар мөн тунхаглаж дөвгийнхээ эсрэг цэрэг хөдөлгөж эргэний дайн эхлэв. Энэ зур баруун хэсэгт Алтан Ордны лалын шашинт өдөрдөгч Бэрх Багдадыг шатаасан явдлыг өршөөхийг хүссэнгүй. Хүлээгүй Хятад руу явж буйг далимдуулан төвний улсын газар нутаг руу халдаж эхэлжээ. Цагаадан улсын нутаг дэвсгэр эзэнт гүрэн доторх хоёр эргэний дайныг тусгаарлаж байна. Эзэнт гүрэн одоо 5 хэсэгт хуваагдав. Ариг болон Хублайгийн хоорондох дайн тулвын дайн гэж тэмдэглэгдэн үлдсэн юм. Бид энэ мөргөлдөөний талаар тун бага мэдэх хэдий ч 1260 онд эхэлж 4 жил үргэлжилжээ. Энэ дайны үеэр Хублай өмнөд Хятадыг орхиж умардад анхаарлаа хандуулах чухал шийдвэрийг гаргасан юм. Энэ зур сон алдсан газар нутгийнхаа заримыг бараг л эсэргүүцэлгүйгээр буцаан авчээ. Ариг бүх баруун Ша улс руу халдсан ч няцаагджээ. Хублаа энэ зур эзэнгүй үлдсэн хар хором хот руу давшиж нийслэлийг газартаа тэгшлэв.
Kublai then advanced on Karakorum, which was left abandoned, and razed it to the ground. Арг болон Хублай нар Цагаатайн улсад өөрийн харьяаны хүнийг суулгах гэж нэгэн зэрэг оролдож байв. Арг Хублайгийн санал болгосон хүнийг барьж амийг нь хороолгуулжээ. Цагаатайн ач хүү Алкук хаан болов. Гэсэн хэдий ч аргийн нөхцөл байдал дордох үед Алку түүнд туслахаас татгалзаж бүр элчийг нь хөнөөж бослог гарч буй хаттын бүсрүү цэргүүдэн татхаас өөр аргагүй байдалд орж Хублай энэ завшааныг ашиглаж чадаагүй юм аа. Энэ нь арг бүхэд Алкугийн эсрэг дайн хийх боломжийг нээ. Тэрээр цагаатайн улс дахь зөрчилдөөнд ялсан ч мөн хүнд хохирлыг амсжээ. Үүнээс үүдэн түүнийг олон холбоотнууд нь оргисны дотор их хааны тамгыг хулгайлж Хублайд хүргэж өгсөн өөрийн хүүн багтсан юм аа. Дэмжлэг мөн хангамжгүйдсэн арг бүх Шандуу руу аялж ахтаан өөрөө бууж өгчээ. Kublai became the new great Khan. Хублай шин их хаан боллоо. Эзэнт улс дотор сөргөлдөөн бий болгоод зогсохгүй. Энэ иргэний дайн Хублайг хятадын цэрэг ард түмэнтэй илүү нягтаршихад нөлөөлжээ. Энэ хооронд хүлээгүү болон бэрх Кавказ болон Курасаны хил дээр дайн өрнүүлж байлаа. Хүлээгүү энэ бүсэд 1262 онд иргэн ирсэн. Тухайн жил түүний хүү Абака Төв Азаар дамжин Алтан Ордны улсад ирсэн ч ялагдал хүлээв. Аргийн дэмжлэгтэйгээр зоригдсон бэрхийн арм сөрөг давшилт явуулж Каспийн тэнгисийн зүүн хэсэгт ихээхэн ялагдал хүлээв. Хүлээгүү тэгээд Субэдэгийн явж байсан жимээр Дурбааны нэвтрэх хэсгээр Алтан Ордны улсын хил рүү орв. Эхэндээ энэхүү санаа давуу мэт харагдж шахалтанд орсон эсрэг тал ухарсан юм. Хүлээгүү зугтагчдыг нэхүүлэхээр хүчнээсээ дасдаж хүүгээрээ өдөрдүүлэн илгээв. Тэд хаягдсан хуарн дээр ирж амарч хооллохоор шийдсэн юм. Гэвч энэ нь өрх байжээ. Тэд Алтан Ордны гол хүчний гинтийн дайралтанд өртчээ. Хүнд тулааны дараа цэргүүд бүрэн хөлтөөгүй трек гол дээр ухрав. Энэ үеэр мөс цөмөрч олон зуун эрс морид живжээ. Хүлээгүү өмнөд рүү ухрахад хүрж бэрх алдсан газар нутгийнхаа ихэнхийг буцаан авсан юм а. Хоёр тал тулааныг үргэлжлүүлэх хүч байлаа. Гэхдээ арг Хублайд бууж өгөх үед Алтан Орд түүний эрх мэдлийг хүлээн зөвшөөрчээ. 1265 онд хүлээгүү таалалд өсөж дараа жил нь бэрх мөн өнгөрсөн. Энэ нь дайсгэнлийг эцэс болгосон ч Монголын эзэнт гүрэн Хуваагдамал хэвээр Чингисийн суу алдар дөрвөн улсад бутарсан юм. Иргэний дайн дууссаны дараа Хублай хаан Монголын эзэнт гүрнийг Юан эзэнт гүрэн болгохоор цөхрөлтгүй ажиллажээ. Эзэнт гүрний нийслэлийг Хан Балик гэж нэрлэгдэх хожим нь Бээжин болсон хот руу нүүлгэв. 1271 онд Хублай өөрийгөө эзэн хаанаар зарлав. Тэрээр мөн түүний үр хойш Монгол гэхээс илүү алгуурхнаар хядадчсан юм. Хублай 20,000 сургууль байгуулж дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн олон хүнтэй уулзалт хийж байсны дотор Марко Полоч багтдаг юм. Эзэн хаан мөнгөн артай хуурамгаар үйлдэх боломжгүй цаасан мөнгөн тэмдэгтийг танилцуулж эзэнт гүрэн даяар гүйлгээнд оруулжээ. Энэ цаг үеийг хүртэл огт дуулдаж байгаагүй зүйл байлаа. Хублай 1400 шуудангийн цэгийг худалдааны бомбт руу хувиргаж хятадыг өмнө хизээч байгаагүйгээр дэлхийд нээсэн. Энэ нь шин санаанууд дар мөн бусад нээлт дарахад нөлөөсөн юм. Мөн хар дахлыгч түгэжээ. Тэрээр ихээхэн үр дүнтэй нэг төвт засаглыг бий болгож армач эрс шинчилжээ. Одоо түүний арм цөөн тооны Монгол хороодыг багтааж дийлэнх нь хятадуудаас бүрдэж байлаа. Хублай хаан дахин сон гизлэхээр шийдэв.
of Chinese troops. Гэхдээ тэрээр шинэ стратегийг хэрэгжүүлэх ёстой гэдгийг мэдэж байлаа. Хятадын сон гүрэн монголчуудыг задгай талбарт зогсоох найдлага байхгүй гэдгийг мэдэж байсан. Гэхдээ тэдэнд тухайн цаг үеийн хамгийн бат бөх хэрмүүд байлаа. Тэдгээрийн хамгийн дийлдэшгүй нь олон жилийн нөөцтэй хоёр давхар өндөр хамтаа шаанд байрлах цайз байсан юм. Хувлаа өвөг эцгийнхээ хятадыг бүхлээр нь эзлэх хүслийг гүйцээхийн тулд айрман шинжлэх ёстойг ухамсарлаж байлаа. 5,000 усан онгоцыг бүтээв. Дуршлахтай умард хятадын болон солонгосын далайчдыг элсүүлв. Тэдний гол зорилго нь хятадын гол мөрнүүдийг эрхшээж дайсныхаа хангамжийг дасалтуулах явдал байлаа. Энэ шин усан плот сургуулилт сайтай 70,000 далайчинтай байсан нь монголчууд хэр хурдан дасан зөгцөж чаддгийн илрэл болсон юм. Хятад улс дахь хамгийн үнцэнтэй хэсэг болох Шишаны бүсэлт 6 жил үргэлжилжээ. Тус хотын сахиулууд хэрв ялагдвал хятад бүхлээрээ сүйрнэ гэдгийг мэдж байлаа. Сонгийн цэргүүд бүсэлтийг сэтлэх гэж хэддэн удаа оролдож байсан ч тэдэнд боломж гарсангүй. Эцсийн мөчид хэрмийг нураахад хүргэсэн зүйл нь 500 метрийн алсаас 300 хил чулууг дөгүрдийн шидэг чадвартай шин харвагчийг бүтээсэн явдал байлаа. Shangyang, which had held out for years, fell in days in 1273. Олон жил халдлагыг дэссэн Шаньяны хэрэм 1273 онд хэдхэн өдрийн дотор нурсан юм. Хублайгийн цэргүүд өмнөд хятадыг богино хугацаанд арчив. Хэдийгээр тэдний байрлал найдваргүй болсон ч Сон улс 8 настай Жао Винг эзэн хаанаараа өргөмжлөв. Итгэл найдвараа алдсан ч гэсэн Сон улс төр тусаа хадгалахыг хичээж байсан юм. Авчээ. Тус улсын өдөрдөгчд аврал эрен хотоос хот дамжин зугатж эцэст нь томоохон усан флотоор мөрөнд гарав. Хублай Сонгийн усан завьд рүү халдуулахаар өөрийн далайн цэргүүдэд илгээж. Энэхүү шийдвэрлэх тулаан 1279 оны 3 дугаар сарын 19-нд Яманд болсон юм. Yamen on March 19th, 1279. Сонгийн усан флотын үлдэгдэл 1000 усан онгоцтой байв. Гэхдээ тэдний усан онгоцны ихэнх нь энгийн иргэдийг зөөвөрлөж байсан юм. Энэ хооронд Хублайгийн флот 20,000 усан цэрэг бүхий 300 дайны усан онгоцтой байв. Мөн Хублай ойролцоох хуурай газар хангамжийг хянаж байсан юм. Сонгийн армийн зарим өдөрдөгчд баруун руу ухрах гарцыг гаргахын тулд флот эхлээд булангийн амыг эзлэх хэрэгтэй гэсэн зөвлөмжийг өгсөн ч тэдний захирагч Жан Шижи цэргүүдэн зугатаахаас сэргийлэхийн тулд саналыг үгүйсгэжээ. Мөн тэрээр хуурай газар дээрх бүх бомбт сууцнуудыг ижил шалтгаанаар галдан шатаахыг тушаасан юм. Дараа нь тэрээр эзэн хааныхаа онгоцыг голд нь оруулаад флотын бүх 1000 усан онгоцыг хооронд нь гинжээр холбож нэг игнэг бий болгожээ. Энэ нь тулаанаас зугатаахаас сэргийлж эцсийн баринт гэдгийг цэргүүддээ сануулгахыг оролдсон арга байлаа. This was done to prevent desertion and to show that it was the last stand. Тулаан Юаны айрам шатамхай бодсоор дүүрэн жижиг завнуудыг сонгийн игнэрүү илгээхээр эхэлжээ. Сон энэхүү нүүдлийг урдчлан харж завнуудаан шавраар бүрхсэн байв. Мөн тэд галт завнууд усан онгоц руу хэд ойртохоо сэргийлэх зорилгоор ашиглах урт саваануудаар тоноглогдсон байлаа. Юанийн хүч тэгээд булан хоёр талаас нь хааж хятадын цэргүүдийг хуурай хоолоор хооллож голын усаар хідэн өдр ундаалахад хүргэжээ. Гэвч энэ нь тэдний хиймөр сүлдийг мохоож дийлсэнгүй. Дайсан нь бууж өгөхгүй гэдгийг харсан Юанийн цэргүүд хүчээ дөрвөн хэсэгт хувааж бүх талаас нь салангат хүчээр дайрав.
сонгийн завинууд хэлхээстэй ухраас байран сэлгэж хамттан тэмцэж чадахгүй байлаа. Юаныйн цэргүүд төрлөг баг үед хойноос нь харин их үед урдаас нь халдж амс хийх чөлөө өгсөнгүй. Гэсэн ч хятадууд зоримог тулалдж монголчуудад ихээхэн хохирол учруулжээ. Гэнэт энхүү дайралт зогссөн. Баярын хөгжим дохуурхан инех дуу чимээ. Хублайгийн усан онгоцнуудаас гарч эхлэв. Coming from Kublai's ships, thinking that the Yuan were now just Yuan-ын цэргүүд сатаарлаа гэж бодсон сонгийн дайчид амархаар шийдэв. Гэвч энэ хөгжим нь гол дайралтыг эхлүүлэх дохио байсан юм. Юаныйн нийт усан флот төв рүү нэгэн зэрэг давталж эхлэв. Сонгийн хажуу игнээний цэргүүдийн хийж чадах зүйл нь ердөө л удирдгчд болон иргэд нь хядуулахыг харах явдал байлаа. Бүх этгэл найдвар тасарж байгааг харсан ойрын зөвлөхүүдийн нэг нь Балчир эзэн хааныг шүүрэн авч ус руу хамт өсөрч амийг нь хорлжээ. Жао Винг сон эзэнт гүрний сүүлийн эзэн хаан байсан юм. Их Юан улс хятадыг нэгдгэсэн анхны гадаад гүрэн байлаа. Хэдийгээр Монголын эзэнт гүрэн хуваагдсан ч Чингисийн үр хойчийн түүх бүрэн замхрах ягаачгүй байлаа. We would like to express our gratitude to our Patreon supporters and channel members who make the